За одоо харин та бүхэндээ амьдрал оргилд биш бэлт гэдэг нэртэй боёнд хэлэр хайхын номноос уншиж өгөх гэж байна. Хамгийн сүүлд гарсан ном нь байгаа. За энэ номноос та бүхэнд амтлахаа хүргэе. Харин сонгоод унших нь таны сонголт юм шүү. Би гэдэг үзэл нь ялгаанд их дуртай. Саяхан нэг өвгөн айл асууж байлаа. Нилээд зайтай өнгөрөх гэсэн намайг минийхөө өвөөд байр хаана байдгийг заагаад өгөөч ээ тэр байр гэд асууж байна. Би өвөөд байрыг нь зааж өгөөд араас нь хэсэг харц зогслоо. Энэ өвгний би аава гэж харж чадахгүй байхад тэр намайг минийхөө гэж хэлж байна. Энэ бол миний ухамсар ухаарч ойлгоогүй өөр нэгэн гэгээрэл байх. Иргэн тойронд бүх хүмүүсийг хүний өөрийн гэлгүй минийхөө гэж хэлэх сэтгэл хаанаас яаж урхан гарсан юм бэ? Бид харин эд зүйлсийг л минийх, манайх гэж хэлэхтэй сайн биш гэж үү? Өвгөн ахад байр зааж өгсөн оройдоо би доорх дөрвөн зүйлийг тэмдэгтэр дээрээ тэмдэглэн үлдээсэн юм. Өөрөө бичсэн болоод ч тэрөө үнэн санагдаад байдгийм. 20 жил бодсны эцэсэс амьдрал гэдэг би болон бусад юм байна гэж олж хардаг. 40 жил бодсны эцэст амьдрал гэдэг нь бид болон тэд юм байна гэж бодож эхэлдэг. 60 жил бодсны эцэст амьдрал гэдэг нь бид болон манайхан юм байна гэж ойлгодог. 80 жил бодсны эцэст бидний хооронд ямар ч ялгаа байхгүйг сургадаг. Ер нь хүн хөгшрхөөрөө хин хүнийг минийхөө, миний охин гэдэг нь цаанаа учиртай гэж би бодож байлаа. Өнөөдөр та үл таних хүн харахтаа миний гэсэн үг хэр их орж ирж байгааг ажиглаад үзээрэй. Тэгэхэр хүний амьдралыг туулахад өөрийн хүүхдээ л миний хүүхэд гэдэг бодол нь бүгдэл хүүхдүүд мэн гэсэн бодлоор солигддог байх нь. Миний хашаа, миний байшин гэхээс илүү Монгол улс гэр минь болно. Залуу байхад бүх зүйл хэрэгтэй. Учир нь эхнэр хүүхдээ тэжээх хэрэгтэй, байр сураа олох хэрэгтэй, ямар нэг юм цоглуулах хэрэгтэй. Гэхдээ биднийг амьдрал өөрчилдөг. Тэгээд амьдрахад тийм ч их зүйл хэрэггүй гэдгийг ухаардаг. Нас дээр гарахад хатуу хүнд гутал хэрэггүй, бие дэвтэй биш, бүх хувцас хэрэггүй, элдв янзын үнэртэн хэрэггүй, тансаг зэрэглийн хоолч хэрэггүй, ер нь тэгээд эрүүл мэндээс бусдын тийм ч хэрэгтэй биш болдог. Тэгэхээр эд зүйлс гэдэг бүгдэл цаг хугацааны асуудал юм байна. Сэтгэлд хүсэл байвч шаардлага байхгүй болох тийм л цаг ирдэг бололтой. Тэгэхээр хүн нэг насандаа тохирсон ачаа үүрдэг шиг нас насандаа тааруулж өөрийгөө баясгаж явах нь зөв юм болов уу? 60 хүрээд сайхан муухайн ялгаа арилж, 70 хүрээд баян хоосны ялгаа арилж, 80 хүрээд ир эмийн ялгаа арилж, 90 хүрээд үхэл амьдралын ялгаа арилдаг бололтой. Тэгэхээр эндээс ялгаа их байх тусам гол шилэх, маяглах нь ихсдэг болохыг харж байна. Ялгарх нь бахархал, бардамнал төрүүлдэг байж болох. Нийгэм биднийг бусдаас ялгарч өөрийн онцлогоор бай гэж заадаг. Энэ нь тэднийг бусдаасаа дээш гарч ялгарахад тусалдаг. Харин үүнээсээ болж ямар хэцүү зүйлстэй учирч байгаагаа бид мэддэг. Ялгаа багасах тусам тайвшрал нэмэгдэнэ. Ялгаа биднийг улам бүр дарамталж байсан ч алхах нөхцөлгүй хатуу ширүүнээр чичилдэг. Тэр атаархлыг төрүүлж, атаархал нь готрлыг төрүүлдэг. Готрл нь өөрийгөө буруутгахыг төрүүлж, буруутгах нь цөхрлийг төрүүлдэг. Цөхрл нь өш хонзон төрүүлж, өш хонзон нь үл дэмжих болон хорлол болж хувирдаг. Хоорондын ялгаагаа мэдрэх тусам бусдад туслах хүсэлгүй болж, бүтлгүйдэлт нь сэмхэн баярлах жишээ. Тэгвэл баян байдлаа хүн төрлөخت нь гайхамшигтай өв болгон үлдээж байгаа хүмүүсийг бид мэднэ. Билл Гейтс их нэртэйгээ хамт дэлхийд дахинд нүүрлэх өвчин, үлсгэлэнд зовлонд байгаа хүмүүст хэрхэн тусалж, тусвалж байгааг янз бүрийн мэдээ тайлангаас бид үзэж байгаа. Тэд өөрсдөө юунд хүрснээр биш, юуг ардаа үлдээж байгаагаар хэмжиж байна. Юунд хүрсэнд бус, юуг ардаа үлдээж байгаагаар хэмжиж байна.
хүн төрлөختөнд үнэт өвөө үлдээх баян чинээлэг хүмүүсгүйгээр султаараа олон хүмүүс дутагдах байсан. Apple компани 2010 оны 6 дугаар сарын 7-нд анх удаага iPhone 4 бүтээгдэхүүний нээж танилцуулга хийж байсныг YouTube дээрээс санаандгүй үзэж байсан юм. Дэлхийд хөрөнгөөрөө тэргүүлэх баян Steve Jobs тайзан дээр өөрийн компани шинэ бүтээгдэхүүнээ танилцуулж байгаа гайхалтай үйл явдал дэлгэцэн дээр орсно. Гэтэл түүний танилцуулж буй шинэ бүтээгдэхүүн биш, харин тэрний өмссөн дүр төрх миний анхаарлыг илүүтэй татаж байсан юм. Түүний цамц, өвтгөн гарсан хуучин джинс, тэмч загварлаг бус пүүз, ямар ч тэлээгүй өмд сонирхол татаж байв. Түүний өмсөж байгаа хувцсыг бараг комиссийн бараа зардаг захийн дэлгүүрээс авч болохоор санагдлаа. Тэгээд гайхсанда iPad нэж байсан бичил хээг нь харлаа. Бас л нөгөө хар свитерэн цамц, чихэр цэнхэр джинс, саарал бүүз. Ердөө ийм л гурван хувцс өмссөн харагдана. Тэгээд би цааш лавшруулан хайлт хийж 98-аас 2011 он хүртэлх өмсөж байсан хувцсуудыг ин төөрлөн харуулсан зургтай таарсан юм. Бараг нэг хувцаал өмсөж байсан болов уу та гэлтэй бүгд ижилхэн байлаа. Хэрв та худлаа яриаггүй минь мэдхийг хүсвэл гуглээ сайхад үзээрэй. Мөн Facebook-ийг үндэслэгч Марк Зукерберг түүний хувцлалтыг ч бас харж болно. Бор цамц цэнхэр джинс нэг л стилтэй үнэнч. Хэдэн тэр бумын хөрөнгө эзэмшигчид өөрийгөө өмсөж зөөснээрээ батлахгүй болох нь эндээс тодорхой харагдаж байна. Тэд үүгээрээ бидэнд юу хэлэх гэсэн юм бэ? Мэдээж өдөр болгон санамсаргүй хувцалдаг гэж хэлэхгүй байх. Ер нь дэлхийн мундаг хүмүүсийн хувцлаж байгаа нь тэгж их өөрчлөлтүүд байдаггүй. Хэвд загварыг даагдаг биш, түүнийг бүтээгчэд л хэв загвараас ангид уршиж чаддаг байна. Учир нь тэд загварын үнцнийг хэрхэн үнэлхий ойлгосонд би. Мөнгнөөс өөр юу ч үнэлэхгүй болж өөрчлөгдөж байгаахаа ч анзаарахгүй. Гэтэл амьдралдаа үнц нь утга учиртай өөрчлөлт хийж яваа хүмүүсийн нүдээр өөрийгөө нэг харвал хааша юуны төлөө яваагаа мэдэх боломжтой. Чиний өхөн хатан зүтгээд байгаа тэр зорилгыг чинь нэг нүдээрээ ч харахгүй ухаалаг хүмүүс ямар байгааг тэднээс суралцах боломжтой. Хүн жижигхэн байх тусмаа хүсэл нь жижигхэн байдгийг бид мэднэ. Гэвч биднээс өөр өндөрлөг дээр бүх зүйлийг хүсэн тэмүүлэх хүмүүстэй хаяа тархан би. Тэдний яриаг сонсох хамт байх нь өөрийгөө ямар өрөвдөн ичмээр зүйл бодож явдгийг олж харах тол болж чаддаг. Бид тэдний хүслийг зөвхөн төсөөлж таамаглаж л чадна. Тэд биднээс илүү ахав зоригтой, илүү холын хараатай, илүү өөрчлөлтөд бодтой ханддаг болохыг бид мэднэ. Бидний ярьж хийж хүсч байгаа бүхэн тэдний хажууд хүүхдийн тоглоом шиг өчүүхэн инээдтэй болохыг ухаарах тэрхэн мөчөд тархинд гэрэл харван орж ирдэг. Гэвч бид хэд хоногийн дараа хүсдгээ хүсээд хуучин шигээ л явна. Учир нь хүслийн өөрчлөх гэдэг нь хуушур идэхэ болоод бууз цойвон идэхэр шийдэж байгаа шиг тийм амар зүйл биш. Ухаалаг хүмүүс мөнгөний хүчийг өөрийгөө хөгжүүлэхэд зорцуулдаг бол тэнийг нь тансаг хэрэглээгээ гахаа болгоход зорцуулдаг. Мөнгөөр ухаанаа хийж болохгүй гэдгийг олон баячууд мэддэг юм байна.